Далийн тухайн анхны кино 1922 онд хийгджээ. Тэрээр намынхаа мандал халдан тушаалтан байсан бөгөөд ард түмэнч түүнтэй танил болсон байлаа. Сталин илтгэлийг пензэнд болгож хэдэн мянга хувилан тараажээ. Ингээд их удирдагчийн үг хамгийн анслагдсан чамаагүй бүх тосгон суурьнд хүрэх болжээ. Сталин хэвлэлийн хүч чадлыг мэддэг хүн байлаа. Нөхөр Йосеф зорилгоо биелүүлсэндээ сэтгэл хангалуун байна. Тэрээр талигч эхнэр КК-гээс хойш 1918 онд гэрэлсэн эхнэр Надежда Альвеевата нийслэлдэх Кремльд амьдрах болжээ. Бувсгалын амжилтуудад 21 настай байсан залуу бүсгүй нөхрийнхөө амжилтыг хөхүүлэн дэмждэг байлаа. Мөн тэрээр шинэ коммунист нийгмийг байгуулах үйл хэрэгт үргэлж нөхрийнхөө талд зогсдог байсан юм. Сталин өөрийн үзэл сурталыг бусдад хүлээн зөвшөөрөх механизмыг нээн илрүүлжээ. Энэ арга тийм ч анхаарал татах үс биш гэлээ. Хинд ч анзаарэгдлгүй эрх мэдэлтэй болох хүчтэй байлаа. Ерөнхийдөө тэрээр энэ үед хуучин хаант орсон ихэнх ард түмнийг өөртөө татсан байжээ. Ингээд хөдөлмөрчин тариачдын мандалагч Сталин улсынхаа бүхий л эрх мэдлийг гарт оруулла. Дүнчлэн Сталин намын хамгийн өндөр эрх барих бүлэг улс төрийн төвчөний гишүүн байжээ. Мэнгэсэн зүүн 22 оны 4-р сарын 28-нд Сталин намын төв хорооны ерөнхий наримчхан даргалжээ. Энэ нь тухайн үед өөрөөс нь хүчрэхэг нэр нөлөөтэй байсан Троцкий болон бусад Большевикуудтай хийсэн тэмцлийн үр дүн байлаа. Ленин хэд хэдэн удаа давтан цус харваж биеийн байдал нь муудсаар таалалд өгсжээ. Ленин 1924 оны 1-р сарын 21-нд өөд болжээ. Коммунист ертөнцөд уу гашуун нөмөрсөн ч Сталин хувьд их найдварын гэрэл цацарч бүх эрх мэдлийг атхандаа төвлөрүүлэх гарцсан нэгдлээ. Ленин оюун санааны нотлого Сталиныг барих талдаа байсан ч оршуулганд нэрсэн хүмүүсийн ихэнх нь Сталины талыг барьдлагчд байсан юм. Ленин оршуулгын үеэр Сталин өөрийгөө түүний залгамжлагч хийгээд бүх ард түмний хамгийн хайртай удирдагч явах ёстой хүн гэдгийг ойлгуулж чаджээ. Гэсэн ч улс төрийн өрсөлдөгч нь түүнээс айдгүй. Ингийн нэг гүрж залуу ирээдүйн агуу удирдагч болно гэж санаагүй байсан л автай. Сталиныг эсэргүүлж чадах хүн Лев Троцкийгээс өөр хэнч байсангүй. Лениниг нас барсны дараа тэр өргөн хүрээг хамарсан хувьсгалт бүлэглэлийг бий болгож чадлаа. Коммунист намын 13-р их хурал дээр Сталин өөрийгөө Ленини хууль ёсны залгамжлагч гэж баталж чадлаа. Намын 2-р хүн болсон Сталин одоо өөрийн эсэргүүцэгч Троцкий болон түүний нойрхлоос айдаг тойрон хүрээлэгчдийн дарж авах бусдын дэмжлэгийг хүлээхэд ядах зүйлгүй болжээ. Зиновьев, Каменев, Сталин нарын дэг журам тогтцоход ийхүү улс төрийн төвчөний олох болжээ. Энэ гурав Троцкийн эсрэг үзэл суртлын хүрээнд тэмцэж, түүнийг хаглан бутрагч, улс орныг хойшин татагч болгон харагдуулж чадсан юм. Энэ бол найдваргүй тулаан байлаа.
Сталин энэ тэмцлийн үр дүнд хамтран зүтгэгчд нь өөрөөс нь илүү гарахыг мэдээд шинчиллийн эрэнгэгчийг эхлүүлж, өөрийгөө цорын ганц ухаантан өдөрт нь чиглүүлэгч гэж ард түмэнд харагдуулжээ. Харин Троцкийн эсрэг түүнд чиглэсэн олон нийтийн шүүмжлэлийг овчнор ашиглаж, Троцкийн байнгын хувьсгалыг үгүй эсгэж, нэг улсад нэг социалист үзлийг баримталнаа гэсэн санаа гаргажээ. Гол санаа нь тарилнчдын ашиглаж чаддаггүй байсан шавхагдшгүй баялагийг олонний хүчээр ашиглан иргэн бүрийн төлөө явах социалист нийгмийг байгуулах явдал. Хаант улс зөвлөлт холбоот улс боллоо. Олон тооны үндэстний холбоотон улс болгосон этник суурьтай нийгмээс хавьгүй илүү байжээ. Бичиг үсэгт тайлах хөтөлбөр гайхамшигтай үр дүн харуулсан байна. Босод капиталист орнуудыг бодвол өөрийн хүч буюу бүх нийтийн хүчийг ашиглаж социалист нийгэмд баялаг бүтээх, хүн бүр үр өгөөж ин хүртэх аж үйлдвэрлэсэн нийгмийг 10 жилийн дотор цогцлох зорилт тавилаа. Үүний тулд томоохон цахилгаан станцууд цэргийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх шаардлагатай. Мөн хөдөө аж ахуй, уул уурхай хөгжүүлэх нь бүх нийтийн ашиг сонирхолд нийцтэй байлаа. Улсын эдийн засгийг төр эрхэлж, үйлдвэрлэлийн үйл явц, арга ухааныг тодорхойлж байсан юм. Энэ хэрэгэр амжилтын буухай улам түргэн урагшилсан. Урагшлах алхам бүр нь Сталинд ялалт авчирна. 1925 онд Троцкий ард түмний комиссарын суудлаас огцорчээ. Улаан армийн үүсгэн байгуулсан өөрийн булшийг ухаж байхад Зиновьев Каменев нарч өөрсдийнхөө ухаж байлаа. Учир нь Сталин тэднийг ашиглаж дуулсан учраас нүднээс талд хийх цагнд болсонтой холбоотой. Гүрж гаралтай Сталиныг хэмжээгүй эрх мэдэлд хүрэх 1920 оны тактик нь тухайн үеийнхээ хамгийн хүчирхэг ухаантай гэсэн бүхэнтэй гар нийлж, бүлэглэл байгуулан хүчирхэгжээд өмнөх тэргүүлэгчтэй үгүй хийж, өөрөө байрыг нийлэх системчилсэн үйл ажиллагаа байсан юм. Ихэнх өрсөлдөгчд нь 1928 он гэхэд үгүй болсон байлаа. Троцкийг гал тэргийн цуулган үдэн гаргаж байгаа нь угтаа цөллөгт явуулж байгаа хэрэг билээ. Сталин тэрний нэрийг ургуултын бэлэг тэмдэг гэж ухуулж байлаа. Троцкийн дэмжигчдийг улсын дайсан гэж зарласнаар тэднээс ангиж ирчээ. Нийгмийн хамгал болохгүй бүтэхгүй бүхнийг тэдэнд тохож, улс орны ядуурл, эдийн засгийн уналт, энэ бүхнийн зохион байгуулалтгүй засгийн газрын буруу гэж тайлбарлав. Дарангуйлагч өөрийн системийг улам лав суулгаж байлаа. Эсэргүүцсэн хүн бүр үгүй болж, зоригтойгоор шөмжлөх хүнгүй болжээ. Ингээд тэр намын дарангуйлыг хувийн дарангуйл болгон хувиргажээ. Дараа нь тэр хүслийг биелүүлэхийн тулд хүмүүс анхаарал хандуулж эхэллээ. Сталинизм. Оросын түүх Сталины үед олон соёл, 5 жилийн төлөвлөгөө болон аж үйлдвэрлэсэн хүчийг түргэн улс даяар тараах дэд бүтцийн өргөн сүлжээ зэргээр улам тэлсэн юм. Хамгийн алслагдсан бүсэд ч гэсэн асар том цахилгаан станц байгуулж, аж үйлдвэрлэсэн хот суурин газар бүр тор мэт төмөр замаар холбогдож, Сталин улаан армиг дэлхийн хамгийн хүчирхэг арм болгосноор зөвлөлт хэмээх байлдааны машин бий болжээ. Зэвсгийн үйлдвэрүүд бат бөх танк үйлдвэрлэж, нисэх технологийн мэрэгжилтнүүд дэвшилтэт техник бий болгожээ. Ихэнх Орос хүн Сталины дэглэмд ороо зогсохгүй дэмжиж байлаа. Дэглэм тэр чигтээ номхотгох хантаз мэт болж, зөвхөн Сталины хүслийг дагаж, үнэн алдартны сүм байхгүй өөр хэн ч эсэргүүцэж чадхаа байлаа.
Сталин шашны билэг тэмдгийг устлахыг тушаажээ. Тэр Оросын эцэг байлаа. Өрх бүр түүний хөргийг залах ёстой. Шинэ итгэл үнэмшлийн хүрээнд Сталин бүх сүмийг нурааж, өөрөөс нь өөр бурхныг үгүйсгэлээ. Харин оронд нь хөдөө аж ахуйг шүтэж, газар тариалан эрчимтэй ашиглаж, орчин үеийн гих тодтолтой бүх сайн технологиг ашиглаж байлаа. Хөдөө аж ахуйг эрчимтэй хөгжүүлэх бодлогыг баримталж, эх орон чүцлийг баатар ах боллоо. Анхны 5 жилийн төлөвлөгөө 1928 онд дуусжээ. Мянган-мянган залуучууд ирээдүйн социалист эх орноо төсөөлөн үйлдвэрт ажиллана. Большевикуудын баримтлаж байсантай адилаар хүн бүр ижил тэнцүү цалин авч нийгмээс хэрэгцээгээ хангах, альва сатуудын гай гамшигыг олны хүчээр даван туулж, хувь хүний амжиргааг сайжруулж байлаа. Дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт гайхалтай хэмжээнд буюу 20% нэмэгдэжээ. Нүүрс, төмөр, алт, газрын тосны ашиглалтыг нэмэгдүүлж, эцсийн шатанд боловсруулж байлаа. Машин механизм, станцуудын хөгжилч дээд цэгтэй туллаа. Барууны нарийн мэрэгчлэгчнүүдийг ч өөртөө ажилуулна. Москва цагаа олж тооцоо хийснээр мөнгөн тэмдэгтээ сайжруулсан нь газар тариаланг аж үйлдвэрийг хөгжүүлж, экспортын худалдааг зөв зөвтэй ихэлсний ач байлаа. Эдийн засгийн хяналтлаа авч тоо хэмжээнээс илүү чанар даван галж, хэрэглээг бүрэн хангажээ. Анхандаа аж үйлдвэрийг цогцоор нь хөгжүүлэх бодлого дутуу, тариаланчдыг удирдан чиглүүлэх гол хөнгүү байсны улмаас шамгүй бэрхшээл үүсжээ. Үйлдвэрийн осол, болзошгүй гар цохирол буурахгүй байсаар л. Хорлон сүтгэх ажиллагаач үе үе гардаг байжээ. At the beginning of 1930-аад оны эхэн үед Оросын хөдөө аж ахуй буурах хөвжөлтэй байлаа. Сталин газар тариаланг хамтралд оруулах тушаал болголоо. Бүх чадлаараа. Тэрээр хүн амын 5-4-ийг хөдөлгөж чадсан юм. Зарим хэсэгт хөрөнгө чинээтэй тариачдын эсэргүүцэл газар авч, хамтрал байгуулах асуудлаас болж иргэний дан гарахад ч хүрчээ. Хүчээр хөрөнгө хураах арга хэмжээ улам чангарсаар. Нууц цагдаагийнхан бүхий л хар аргаар үзнэ. Газрын эзэдэг улсын дайсан хэмээн зарлаж, тэднийг социалист нийгмийн нэг хэсэг болгох суртал ухуулга олноор хийгдэж байсан юм. Сталин эрх мэдлийн оргилд хүрчээ. 50 настай тэрээр дэлхийн томоохон хэсгийн эзэн, шинэ ертөнцийг бүтээн байгуулагч болжээ. Түүний нэр алдар, царай төрх, олон тооны хөшөө, хөрөг зураг, сурталчилгааны зураг, кино, дуу дүрсээр улам алдаршсаар. Олныг хамарсан авга том жигсаал, марксизм, ленинизм хэмээх шашныг улам ихээр баттахна. Харин Сталин өөрөө дээд санваарт нь байлаа. Мянгасын 32-оны 11-гүр сарин 7-онд октябрин хөвсоглийн 15 жилийн ой тэхуэлла.
Москва хатын улаан талбайд хүмүүсийг бүжгэлж байхад харин улсын бусад хэсэгт сая сая хүн өлсгөлн чаналж байсан юм. Өлсгөлн газар авсаар 1933 онд байдал эцэстээ толжээ. Харин зөвлөлт улсын нөгөө талд цоо шин гялцал төрөх бий болсон байжээ. Засгийн газрын эрх баригчид үүгээр өөрсдийгөө дүйлгэж, албаны машин, нийтийн зугаалга, баяр цингийн улам олширсоор л байлаа. Энэ хямрал Сталиныг 1934 онд аж үйлдвэрийн хувьсгал явуулалтад үргэлжилжээ. Дарангуйлагч энэ тухайгаа эрх баригч намын 17 дахь их хурал дээр тунхагласан юм. Бэлгээр нүд хуурдаг цаг ирсэн байлаа. Гой ганган бэлэг үнэн ч зангийн илрэл болсон байна. Гэхдээ Сталин ид шидвүтээлээ. Урхачин Алексей Стаконов өдөр тутмын амжиргааны жишгийг 14 дахин өсгөжээ. Гэвч энэ нь хиймэл байлаа. Ингээд сталинизм нь явандаа стаконовизм болон хувирхан юм. Үүний цаасна нь үйлдвэрлэлийг эрчимжүүл бүтээгдэл хүнийг өсөх гэж чиглэжээ. Цахилгаан эрчим хүч улс даяар тархлаа. Зөвлөлт улс аж үйлдвэрийн хүчийг эзэмшжээ. Энэхүү өлөн зэлмэн цаг ард тоцорчээ. Тэр жил бас нэгэн үйл хэрэг эхэллээ. Хэлмэгдүүлэлт, цаазлалт эхэллээ. 1935 онд нэгэн харгас тогтоол гарсан нь 29 дээш настай бол цаазын ялтай бүх хүнийг цаазаар аваачхар боллоо. Бас улсын үйл хэрэгээ сухарсан хүнийг буудах тушаал гаргажээ. Мөн хамаатнуудын улсаасаа хөөн гаргана. Төрд тэрсэлсэн болон ямар ч хамаагүй хэрэгээр хоригдсан хоригдлуудыг хүн байхгүй амтанч тэсгэргүй нөхцөл даваачин амьдаар нь тарчлаадаг байлаа. Энэ бол гулаг байлаа. Гулаг. Зохиолч Александр Солженицыны «Гулаг» гэдэг үгийг зөвлөлтийн бөөнөр төвлөрүүлэх лагерыг дэлхий дахинд таниулах төлөвний үг болгож чадсан юм. «Гулаг» гэдэг нь бөөнөр төвлөрүүлэх лагерийн ерөнхий менежмент гэсэн үг. Тэнд үгнээс зөрсөн нь нохоо мэт буудуулдаг. Хүний үр хөдлөмрийн хэмжээ дийлдэшгүй. Үлдэх хүчирх хилэл нь хэрээс хэтэрсэн байжээ. Бөөнөр хорох явдал улам ихслээ. Аймшигаар адар бороо асгарна. Гэхдээ зөвлөлтийн бөөнөр төвлөрүүлэх лагер нь засан хүмүүжил хүрээлэн байлаа. Гэвч энэ хардарсан зүуднээс сэрж амьд үлдэж чадсан нэгэн нь нийгэмд хөдөлмөрлөж Сталин мөнх наслах болтугай гэж орилж явхад ч бэлэн зарчимч нэгэн болон гардаг байлаа. Хахирхүйтэн өвлийн шүн, гэлц үсэглэн, хүнд хөдлөмөр эрхэлдэг тэдгээр орсууд аж үйлдвэр нийгмийг бүтээн байгуулалтанд ажиллаж байсан юм. Шинэ гулагууд хаасаагүй байгуулагдах боллоо. Хүн хүч, хүнд хөдлөмөр шаардлагатай газар бүрт байгуулж байсан юм. Авгай социализмыг цогцлоохын төлөөх урандор тэр газарт хүний эрх, хүний амьнаас үн цэнэгүй байжээ. Лагерин болон гулагуудын удирдлагууд засан хүмүүжүгчдийг өндөр үр бүтээлтэй ажилуулахын тулд олонний нүдэн дээр залхаан цэрлүүлэх явдлыг хөхүүлэн дэмждэг байсан байна. Хүний ам амьдралыг юмчнээ тооцдаггүй болчлолын тогтолцоо байлаа. Энэ тогтолцоог бүрдүүлэгч нь хүчрэх хилэл, албадлага, харигчлал, цус, аллах хэдлэг байлаа.
and on heaps of cadavers. Nevertheless, үүнээс үүдэн засан хүмүүжүүлэгчдийн дунд ийм нэгэн яриа дэгдэжээ. Сталин энэ бүхнийг мэдсэнсэн бол. Их хядлаг. Сталин намын доогуур албан тушаалтнууд болон захиргааны ажилчид тэр байтугай тэдний найз нөхөд хамаатан садны дунд хэлмэгдүүлэлтийг явуулжээ. Энэ нь хүнийг яллахын тулд жижиг чамаагүй сэжүүр дээр дөрөөлдөг системчилсэн ангуучлалын нэг хэлбэр байлаа. Хэний ч таамаглаагүй хүчирхийлэл, аллах хэдлэг улс даяар газар авчээ. Армийнхан хүртэл их хэлмэгдүүлэлтийн золиос болж байжээ. Сталин цэргийнхэн эрх мэдлийн булаах вэ гэж айж байлаа. Сталин яадаг зүйл зөвлөлт улсад нэг бус хэд хэдэрэн байжээ. Тэр энэ аллах хэдлэгаараа өөрийн байр суурийг хамгаалж байсан гэдэг. Хэлмэгдэгсэд өөрсдөө хамгийн аимшигтай гэмт хэргийн буруутнаар зарлаж, улс орны хөгжлөөс хойш татсан гэж худлаа нүглээ намжилдаг байжээ. Мөн дээрээс нь тулгсан бүхэл хэргийг үүрэн гэмт хэрэгтэн гэж соллуулсан хэлмэгдэгч авгаа Сталиныг магтсан дуу дуулж, өөрийн нийгмийн тусын тулд цээрлэлж байгааг цаашаан ярих үүрэг хүлээдэг байжээ. Домог олон мөнхөрсөр. Сталин, ард түмний найз, хүүхэд багчуудын найз. Хүүхдүүд түн рүү гүйлдэж цэцэг өгч байгаа үзэгдэл хаасайгүй л байлаа. Үнэн дээр хүн амын ихэнх хувь нь Сталин гэж хэн байсныг мэдээгүй юм. Намхан нуруутай, гавчиг мөртэй, сэвхтэй нүртэй. Харин тэр өөрийгөө зурган дээр өргөн мөртөгөөр дүрсэлж байлаа. 1934 онд зөвлөлт шинчилэлт хийж, ард түмний ард түмэн, хүн ардын бүхэл эрх чөлөөг хангаж, амжиргааны төвшингэн сайжруулсан цоо шин цэвэр ардчилсан улс гэж зарлалаа. Гэвч энэ нэг өдөрч байхгүй хэрэгжээгүй байлаа. Мөн энэ онд Сталин авгааг шүүх хурлын эрэнг эхлүүлсэн гэж болно. Учир нь тэр өмнө нь Ленинд дор ажиллаж байсан улс төржид албаны хүмүүстүүдийгүй өөрийн тойрон хүрээлэгчид дэмжигчтэй хүртэл үл итгэн үннийг тогтоох шүүх хурл гэж явуулж байлаа. Сталин намдах байр суурь хизээч ганхашгүй болгохын тулд итгэл алдарсан хэн нэгнийг хангалттай буруутгах нотлох баримт гэрч зэргийг хуурамч харж болтугай бүрдүүлжээ. Мянгасын 1937 гэхэд зөвлөлт улсын өнцөг болон бүр айдас давтсан байлаа. Тагнуулуудын айдас. Сталин ямар ч өршөөлгүйгээр хүний ангуучлалыг эхлүүлжээ. Сайн иргэн бусдын талаарх бүх мэдээллийг дээш нь өгч байх үүрэгтэй. Тэм хүмүүсийг нууц албан дээр сүлж, дор хаяж 5 хүнийг илчлэх даалгавар өгнө. Хэрвээ 4 хүний нэрл өгвөл 5 дахь нь өөрсдөө болдог байжээ. Нууц албаныхан өчүүхэн мэдээлэлээр бусдыг сэжиглэж, дээш нь мэдэгдэх бөгөөд цагдаа нар тэр хүнийг нэн яаралтай баривчлана. Тэд тамлан зовоож хэргийг хүлээлгэж байлаа. Бие махбодын элдв янзын аргаар зовоосноор ямар ч хүн хийгээгүй хэрэгэ хүлээдэг байжээ. Москва, 1938 оны 3 дугаар сарын 12-нд Москвад Андрей Висинский нам болон цэргийн удирдлагуудын эсрэг олон нийтийн шүүх хурлын прокурор байлаа. Тэр ерөнхийлөгч асан социал-интернационалист Григорий Зиновьевийн шүүх хурлыг явуулжээ. Мөн намын дарга Каменев,
Троцкийг дэмжигч, хувьсгалж Карл Радик, Михаил Тухачевский, Улан армийн командлагч, Николай Крестинский, Герман цугаалчин сайд, Алексей Риков, зөвлөлийн тэргүүн асан, Николай Бухарин, намын онолч. Дэлхийн 2-р дайны өмнөх орой, Сталин энэ бүх шүүх хурлаар улаан арим хийгээд улс орныхоо толгойг тасдлаа. Сталин ба дайн. Орос улс улс төрийн хувьд тусгаарлагдсан хэлийн шугамын тухайд болзошгүй халдлагад өртөх эрсдэлтэй байлаа. Сталин найдвартай холбоотон хайхуднаас өөрийгөө Европын дипломат ээлж мэтэр сэтгэх болсон байдаг. Гэтэл большевикуудын байгуулж байгаа ардчилсан хэмээх талтай орос улс герман улсад хүчээ авч байгаа гитлерийн национал социалист намаас эмээж байсан юм. Гитлер оростой байгуулахын гэрээнд өөрийн биеэр оролцох сонирхолтой байсан гэдэг. Түүний төлөвлөснөр бол зүүнээс учруулж болзошгүй аюул занал хилэд бэлтгэх ёстой байсан юм. 1939 оны 8-р сарын 23-нд Бэйвидийн халдан довтлохгүй гэсэн гэрээ хийгдэж, Гитлер айдгаа авдартай хийлээ. Гитлер Европын эзэн болж, Оростой эв найрамдалтай нөхөрлөг сонирхол нь буурч эхэлжээ. Тэр агаар болон хуурай замын цэргийг зүүн нутагт бөөнөр нь төвлөрүүлж эхэллээ. Харин Кремлин эзэн халдан довтлохгүй гэрээнд сэтгэл ханж, фюрерийг эрэнчнээ саналгүй суусан юм. Дайнзарлахын үр дүм нь генералууд нь сануулсаар байтал Сталин ямар нэгэн арга хэмжээ авалгүй өнгөрчээ. Мэнгэсэнцүүн 41-20-гүр сарин 22-нд Герман Оросын газар нутаг цөмөрін орлоо. Их хэлмэгдүүлэлтэн үйээр мэдлэг төршлэхтэй хүмүйсээ цаашн харуусан улан армийхан хүнд хэцүү энэ үйдэй ялагдал хүлээж, итгэл найдвэр баатарлаг үйлстээрл улсийх нэрээдвэй тогтэж байсан гэж хэлж болон. Гитлерийн цэргүүд сар хүрэхгүй хугацаанд Оросын нутагт 700 км цөмөрөн оржээ. Дайсны гарт онцлогдсон цэргүүдийг Оросууд урвагч гэж тооцох болжээ.
Улс орныхан төлөө амиа зориулж чадаагүй хэн ч болов буудлагын хараатай тулгарна. Ард түмний дайснуудыг хороох цаазлах ажиллагаа өдөр бүр явагддаг байжээ. Залуус, хулчгаруул гэд хүн бүр үнээс айж байлаа. Германчууд Москва хотод 30 км-ээр дөхөж ирэхэд Оросуудын уламжлалт танд нөхөр болох хахир өвөл нацистуудыг барьж байсан юм. Сталин Москваг хамгаалж, Гитлерийг шившигтэйгээр ухраах сөрөг архамж авч эхэллээ. Олон ялалтынхан эцэст шившигт ялагдал хүлээлгэхээр зэхлээ. Үүний тулд тэр нацистын эсрэг асар том эвслийг байгуулжээ. Гитлерийн армия 1941 оны 9-р сард Ленинград хотноо хүрч нухчин дарж авахыг зоржээ. Гитлер хувьсгалын бэлэг тэмдэг болсон энэ газрыг газрын хөрштөө тэгшлэхийг зарлагдсан байна. Харин Сталин оршин суугчдын сүүлчийн мөчөө хүртэл эсрэг үцхийг тушаажээ. Энэ хот хизээч ийм шандал бүхэл хагцалтаа учирч байсангүй. Сталин алдаанаас суралцаж эхлэв бололтой. Тэр генералуудтай өөрсдийнхөө мэдлэр хөдлөх хэрэгчлэл олгож, дайнд ялуулж, өөрийгөө алдар нэрээр гой чадсан юм. Германы армийн 1942 оны хавар Сталинград хот хүрчээ. Энэ хот нь бэлэг тэмдгийн хот байлаа. Иргэний дайны үед Сарацин гэж нэрлэж байсан энэ хот Сталин усан болон галан баталгаа хуйланг нь хүртжээ. Германы агаарын хүчин энэ хотыг юучгүй бөмбөгдлөө. 50,000 иргэн өгчээ. Дулаан улам газраавч үйлдвэр болон үйлчилгээний барилгын балгасыг Оросууд бэхлэлт хамгаалт болгон ашиглаж байлаа. Сталинград хотын тулааны үеэр Сталин 227-р чиглэл гэхчээ баталж гаргалаа. Нэг ч алхам бүү ухар. Фон Паулус 1943 оны 2-р сарын 2-нд Улаан армийнхны гарт оржээ. Сталин хүү Яковч энэ үед бас германчуудад олзлогдсон байлаа. Дарангуйлагч хүүг нь Паулусаар солих санал эрэхтэн генералыг энгийн офицераар солих нь шударга буусаа гэж харуулжээ. Иймхүү Яков 1943 онд бөөнөр төвлөрүүлэх лагерт байхдаа өндөр хүчлийн хашаар авирч тогон цохол нас оржээ. During the offensive, the Russian troops were able to capture almost 3/4 of the Soviet army's 3-2 advance.
Сталин и Дани Ерюхи Ульявцег, Москва хатна суға цергин дегур албан тушалтануудар удирдуусан бөгөөд, эцэст нь дотоодын өөрчлөлт хийснэ танилцуулсан юм. Тэр үнэн алдартны сүмүүдтэй гэрээ хийж, Москва хотод дахин шашныг дэлгэрүүлжээ. Мөн айрамд өндөр цол хэрэгмийг олох явдлыг ч эргүүлэн сэргэжээ. Мөн тэр эмзэг бус, эвдэршгүй, хүчирхэг зөвлөлт талбай тулсыг байгуулахын тулд интернационалист үзэл баримтлах боллоо. Анхны холбоотны хэлэлцээр 1943 онд Тегеран хотод болжээ. Энэ нь Сталины анхны томоохон улс төрийн дипломат ялалт байсан юм. Рузвельт нэгдсэн үндэсний байгууллагыг байгуулж, энэ дайны ялагчид инх тайвныг төвхнүүлэх асуудалд Сталинтай санал нэгдэхээр барахгүй илүү их сонирхолтой байлаа. Их гурвын дараагийн уулзалт 1945 онд Ялта хотноо зохион байгуулагджээ. Рузвельт Черчилль нарт их дайныг төгсөхөд Сталинтай хамтрах шаардлага байсан юм. Энэ үед улан арим аль хэдийн зүүн Германд нэвтрээд байжээ. Сталин Ялтагийн уулзалтын үеэр нэгдсэн үндэсний байгууллагыг зөвшөөрсөн ч Орос улсад 3 суудл өхийг хатуу шаарджээ. Нэг нь зөвлөлтийг, нөгөө хоёр нь зөвлөлт талбад статустай Беларусь болон Украинд өгөх байлаа. Рузвельт, Черчилль нар нь чөлөөт сонгууль болон ардчилсан хүмүүнлэг нийгэм байгуулах Сталин саналыг дэмжиж, Польшийн зүүн хил орчмын нутгийг Орос төхийг зөвшөөрсөн байна. 4-р сарын 2-р хагаст Берлинд цохилт өгч эхэлжээ. Сталин улаан аримд баруун зүгээс Англи Америкчууд ирэхээс өмнө Берлинийг авах тушаал өгчээ. Берлин ширүүн галын нөлөөгөөр Оросуудын гарт орлоо. Энэ өдөр 5-р сарын 2 буюу Гитлерийг амиа хорсноос 2 өдрийн дараа байсан юм. Мэн 1945 оны Хирошима, Нагасакид атомын бомб хайсны дараа олботнууд дайнд яллаа. Нэр төрийн хөөцөлдөн. Сталин Гитлерийг ялсан дийлдэшгүй генерал мэтэр харагдахыг хүсч байлаа. Ялалт зөвлөлтөд их өндөр үнээр олдсон юм. 27 сая хүн амиа алдажээ. Ихэнх нь стратегийн чухал бүсэд. Гэвч тэр үед хүний амийг тоож үзээгүй юм. Одоо Сталин зүүн Европын орнуудыг зөвлөлтийн мэдэлд авсан авга удирдахч боллоо. Потсдамд 3 төлөөлөгч эцсийн албан ёсны мэдэгдлээ гаргалаа. Их гурван удирдагч нацист үзэл суртлыг үгүй хийх ажлыг эхлүүлж, Герман улс дахин дэлхийн инх тайванд занал хэл учруулахгүй гэсэн баталгааг олон нийтэд өгөх байлаа. Путин дайн. Дарангуйлагчин арга ухаан залмих шинэ ертөнцид цоошин бодлого хэрэгжүүлэх суурь болсон юм. Сталин амьдралынхаа туршид нэг тулаанаас нөгөө тулаанд орж байлаа. Тэр өөрийгөө хамгаалахын тулд шаардлагатайг нь дэмжиж, шаардлагагүйг нь буудан хорооч байсан юм. Тэрний шинэ аян нь еврейчүүдийн эсрэг чиглэжээ. Хэдэн мянган урлан бүтээлч Захиатэн гулаг руу ачигджээ. Тэдний үндэслэл нь дэлхийд дайр тархсан явдал байлаа.
Орос орон даяар цуураатаж байсан төмөр хүний алдар говья удлагүй бүхэж эхэллээ. Өмнөхдөө яг ижилхэн нөхцөл байдлыг эндхэн үүслээ. Хоол хүнс, бараа бүтээгдэхүүний хомсдлоос үүссэн хямрал болон төмөр хөшиг татсан явдал нь Оросыг капиталист ертөнциос тусгаарлаж байлаа. Большевик сэргэлт дахин мандаж эхэллээ. Энэ үед өрн дорны байдал ч уламд ордож байсан юм. Америк нэгдсэн улс маршал төлөвлөгөө гэгчээр дорн дахь коммунист үзэл суртлыг үгүй хийхийг хичээж байлаа. Мөн л урд нь адилаар Европ дахь Америк нөлөө бэхжиж зүүн зүгийн коммунистуудыг хамархал үлдээд байлаа. 1947 оны 3 дугаар сард Америк нэгдсэн улс албан ёсоор хүйтэн данд нэгджээ. Америкчууд коммунизмыг эсэргүүцэгч улс орон бүрийг хамтрахыг уриалжээ. Үл итгэлцэл улам их өслөө. Хаасаагүй хямрал давтсан дэлхий даяар шин данд дэгдэхэд энэ үхэнд ирсэн юм. Америк нэгдсэн улсаас хойш 4 жилийн дараа Сталин ч гэсэн атомын бөмбөгтэй болжээ. Орос зүмийн хүчин боллоо. Москва. 1949 оны 12 дугаар сарын 21-нд Москва хотын Большой театр. Сталин 70 насныхаа үед тэмдэглэж байна. Энэ бол хувь хүний амжилтын оргил байлаа. Хүн бүр баярлаж байна. Ард түмний эцэг, хүн төрлөختний хамгийн сууд хүн, мөн бүх үйл явдлын удирдагч. Сталин амжилт оргилын оргилдоо гарлаа. Сталиний сүүлчийн он жилүүд. Йосиф Сталин сүүлчийн жилүүд уналт бууралтын үе байсан юм. Василий, Светлана нар бол Надеждатай сууснаас нь хойш гарсан хүүхдүүд юм.